30 секунд тутамд нэг англи үгийг хэзээ ч мартахгүй байдлаар хамтдаа цээжилцгээе. YouTube ном Аз хур номын их дэлгүүрийн бүх салбараар. YouTube номын 49 дахь дугаараар уулзаж байгаадаа баяртай байна. Энэхүү бичлэгээрээ YouTube номын 250-аас 254 дугаар хуудасны 10 шинэ үгийг хамтдаа цээжлэх болно. Та бүхэн номынхон 250 дугаар хуудсыг нээгээрэй. Тэмдэглэл хэсэг дээр нь бидний хэлж буй төсөөллийг бичиж тэмдэглэх эсвэл төсөөллийнхөө зургийг зурж бүтээлч байдлаар ашиглаарай. Ингээд бүгдээрээ үгээ цээжилж хошин төсөөлөлдөө орцгоё. 481 дугаар үг. Unforgettable. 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 Орчуулга мартагдашгүй, үл мартагдах, давтагдашгүй. Адилхан дуудлагатай монгол үг. Ам пурьяд байвал. Хошин төсөөлөл. Гурил хулгайлсан тэгшээг цагдаа барьж гурилаа хаан нуусан талаар байцаасан боловч юу ч дуугарсангүй. Тэгтэл туршлагатай цагдаа ам пурьяд байвал аман дотроо гурилаа нуусан гэсэн үг гэж. Тэгээд амыг нь шалгаад үзтэл хэдэн тоон гурил амандаа нуусан байгаад цагдаа хараад хэзээ ч мартагдашгүй давтагдашгүй хэрэг байна хэмээн уулга алджээ. 482 дугаар үг. Unhealthy. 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 Орчуулга эрүүл бус, өвчтэй, хор нөлөөтэй, бие муутай. Адилхан дуудлагатай монгол үг. Ан хээлтэй. Хошин төсөөлөл. Эрүүл бус хүн л ан хээлтэй байхад нь агнадаг юм. Анчид бид жудагтай байх хэрэгтэй гэж туршлагатай анчин залууст сургав. 483 дугаар үг. Unlike. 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 Орчуулга тис өөр, ондоо, төсөөгүй, адил биш, ялгаатай. Адилхан дуудлагатай монгол үг. Unlike. Хошин төсөөлөл. Unlike болон unlike гэсэн бичиг нь хоорондоо тис өөр, ондоо адил биш гэдгийг тэгшээд багш нь ойлгуулах гэж бүтэн 10 жилийг баржээ. 484 дугаар үг. Unlucky. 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 Орчуулга азгүй, үйлсгүй, бүтэл муутай, хийморгүй. Адилхан дуудлагатай монгол үг. Ан лак. Хошин төсөөлөл. Ан маань лак муутай байлаа гэсээр эртэл маникюрчид чи ёстой азгүй бүтэл муутай амьтан юм аа гэж үгэлцгээв. Тэгшээ ой руу явж лак агнадаг байв. 485 дугаар үг. Upset. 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 Орчуулга сэтгэл гонсойх, бухимдах, сэтгэл гонсгор. Адилхан дуудлагатай монгол үг. Аав сэд. Хошин төсөөлөл. Ханиад хүрээд сэтгэл гонсгор бухимдалтай байсан тул аавд хандаж "Аав, нэг юм сэдэлдээ" гэж уурлав. Аав сэдэж сэдэж надад Lamborghini машин авч өгсөн юм. 486 дугаар үг. Upsurge. Upsurge. Ups. Upsurge. Upsurge. Орчуулга, өсөлт, хөгжил, Түргэн дээшлэлт. Адилхан дуудлагатай монгол үг. Ап сурж. Хошин төсөөлөл. Ап сурж түүнийгээ зарснаар миний амьдралд өсөлт хөгжил гарч хурдан дээшилсэн хэмээн жаалхүү сэтгүүлчдэд ярилцлага өгөн зогсоно. 487 дугаар үг. Urban, urban, urban. Орчуулга хотын. Адилхан дуудлагатай монгол үг. Урбан джинс. Хошин төсөөлөл. Урбан джинс хотыг джинсээр бүрхэв. Бүх барилга байшин зам бүгд джинс болсон байлаа. 488 дугаар үг. Vacancy, vacancy, vacancy. Орчуулга сул оронтоо хоосон зай. Адилхан дуудлагатай монгол үг. Вэг ансан. Хошин төсөөлөл. Микронд сул хоосон зай байсаар байтал жолооч албаар вэг ансан байлаа. В хөөрхий шүнжин алхаж гэртээ очив. 489 дугаар үг. Vanish, vanish, vanish. Орчуулга мөхөх, устдах, арилах, алга болох, үгүй болох. Адилхан дуудлагатай монгол үг. Ван иш. Хошин төсөөлөл. Динозавруудын мөхөх, устдах болсон шалтгааныг эрдэмтэд тэгшээтэй холбон тайлбарлаж буй бөгөөд тухайн үед тэгшээ Ван иш хоёр барьчихсан тэднийг устгах нь хэмээн маш ихээр заналхийлдэг байсан хэмээн түүх сурвалжаас уншив. 490-р үг. Vanity, vanity, vanity. Орчуулга бардам зан, ихэрхүү зан, баярхах, бие тоох. Адилхан дуудлагатай монгол үг. Ван иди. Хошин төсөөлөл. Үнэхээр ван идмээр байсан ч болзоот бүсгүйдээ тэгшээ бардам зангаасаа болоод ван иди гэж хэлж чадахгүй суусаар өлсөж үхсэн байна. I want to stay by 49 the дэх дугаараар YouTube номын 250-аас 254 дугаар хуудсан дээрх 481-ээс 490 хүртэлх 10 шинэ үгийг Sat хамтдаа down цээжлээ. with the Дараагийн 10 үгээр уулзтлаа. Түр баяртай. 30 секунд тутамд нэг англи үгийг хэзээ ч мартахгүй байдлаар хамтдаа цээжилцгээе. YouTube ном Улаанбаатар хотын бүх номын дэлгүүрүүдээр худалдаалагдаж байна.